Өрн дулааны цаг ирж амортизатор болон явах эд ангийн сэлбэгээ солиулахар судалж байгаа бол бүх төрлийн Япон автомашины чанартай явах эд ангийн сэлбэг худалдаалдаг King авто засварын төвийг онцолж байна. Тус төв нь зөвхөн хөдөө орон нутгийн хэрэглэгчдэд зориулан онцгой хямдрал зарласан байна. King авто засвар нь бүх төрлийн Япон автомашины оношилгоо, засвар үйлчилгээг мэргэжлийн түвшинд гүйцэтгэж, Монгол орны зам уур амьсгалын онцлогт тохирсон хамгийн чанартай сэлбэгүүдийг оруулж ирдэг бөгөөд зах зээлд байжуулах хамгийн хямд үнээр хэрэглэгчдэд санал болгодог. King авто засварын төв нь өрн дулааны улирал ирж байгаатай холбоотойгоор ACMC брендийн хоёр талдаа ажиллагаатай зузаан төмөртэй хасах 50 градус тосны агууламжтай амортизатор болон явах эд ангийн сэлбэгүүдээ зөвхөн хөдөө орон нутгийн хэрэглэгчдэд зориулан хямдруулжээ. Мөн тус хамт олон нь танд бүх төрлийн Япон автомашины явах эд анги, амортизатор, обод, тугуй зэрэг сэлбэг хэрэгслийг өндөр чанартайгаар худалдаалж байна. За, манайх Тайваны маш чанартай сэлбэгийг зах зээлд байж болох хамгийн боломжтой үнээр худалдаалахыг хичээж байгаа. Мөн хөдөө орон нутгаас захиалж байгаа хэрэглэгчид маань машиныхаа он болон маркийг зөв хэлээд өгөх юм бол бид нар яг таарсан найдвартай сэлбэгийг тавьж өгч явуулна. Бид нар дайврынхаа үйлсийг бид нар манай сервис одоо өөрсдөө дааж байгаа. Автомашинтай хайртай хэн бүхний зориун очих газар бол яах аргагүй King авто засварын төв билээ. King авто засварын төв нь энэ удаан хөдөө орон нутгийн хэрэглэгчдэд зориулан амортизаторын өртөг шингэдэг үйл ажиллагааны зардал болон ажлын үйлсийг хасч хамгийн боломжит үнийг гаргаж хөдөө орон нутгийн хэрэглэгчдэд санал болгож байна. Мөн хөдөө орон нутгийн хэрэглэгчид бараа бүтээгдэхүүнийг хямдралтай үнээр аваад зогсохгүй дайврын төлбөрийг ч бид 100% хариуцах болно. Мөн түүнчлэн тус хамт олон нь зөвхөн чанартай, найдвартай бараа бүтээгдэхүүнийг худалдаалахаас гадна мэргэжлийн түвшинд дугуй засвар, баланс тохиргоо, тос масло зэрэг бүтээгдэхүүн үйлчилгээг танд чанарын өндөр түвшинд хийж гүйцэтгэж байна. Хаяг 5 шар залуус хорооллын замын урд талд King авто засвар та бүхэн дэлгэрэнгүй мэдээллийг 99 10 83 38 99 90 48 тэг 9 дугаараас болон King авто сервис цахим хуудаснаас аваарай.